Үзэгчдийнхээ өнөөдрийн амар амгалан айлтгыг Лал Лизэс бэлтгэн хүргэдэг Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрийн шинэ 7 өдрийн эхний дугаар үзэгч танд хүрэхэд бэлэн болсон байна. Анхаарал хандуулна. Мэдээ хэлж байна. Хуучин оны үдэш шинэ онтой залгсан дарханчууд өнөөдрөөс ажилдаа орж ирсэн. Баяр ёслол гэхээр архитан сагтуурах, халтрага гулгаанаас болж бэртэж гимтэх тохиолдлууд урд өмнөх жилүүдэд ихээхэн гардаг байсан. Энэ үед эрүүл мэнд, онцгой, цагдаагийн газар зэрэг байгууллагууд өндөржүүлсэн бэлэн байдалтай ажилладаг. Хоёр оны цаг дээр тус байгууллагууд хэрхэн ажилласан талаар багц мэдээллээр хөтөлбөр эхэлж байна. За баяр ёслол үргэлжилсэн урт өдрүүд өндөрлөж иргэд энгийн байдлаар шилцэн гэж хэлж болох байц. За нэг л өдөр хэдэн хором цолигдох шинэ оныг бүтэн сарын турш тэмдэглэн өнгөрүүлдэг уламжлалт тогтсон монголчуудын хувьд энэ жилийн тухайд авч үзвэл урт өмнөх жилүүдийг бодвол харьцангуй тайван болж өнгөрсөн бололтой. Эрүүл мэндийн салбарт ирсэн дуудлага эмтлүүд өмнөх жилүүдөөс буурсан гэсэн үзүүлэлтэй байгаа. Иргэдийн өөрсдийн болгоомжгүй үйлдэлээс болж халтарч унах бэртэх цаг агаар тохируулах хувцлаг үгээс үүдэн ханаа том тусах зэрэг өвчлүүд нэмэгдсэн. Шинэ оны эхний өдрүүдэд амралтын өдөр байсантай холбогдуулан ажлын эхний өдөр эрүүл мэндийн байгууллагууд тодорхойлбол нэгдсэн имлэг ачаалт ихтэй харагдсан. Гэвч нэгдсэн имлэгийн зүгээс үүнийг баярын дараах өдрүүдэд ажиглагддаг хэвэн тохиолдол гэж байсан. 2016 оны 1-р сарын 1-ээс 3-ны өдрүүдэд Дархуул аймагт 7 хүү 6 охин нийт 13 хүүхэд мэндэлсэн сайхан мэдээ байна. За эдгээр өдрүүдэд яарлаа түргэн тусламжийн тусгай дугаар болох 103-т 137 насанд хүрсэн за 72 хүүхэд нийт 209 дуудлага ирсэн байна. Өнөөдрийн байдлаар хүүхдийн тасаг 58 хүүхэд амьсгалын замын өвчтөөр хэвтэн эмчлүүлж байгаагаас 6 хүүхдийн биеийн байдал хүндрэлтэй байна гэсэн мэдээллийг мөн аймгийн эрүүл мэндийн газраас ирүүлсэн юм. Өнгөрсөн баярын өдрүүдээр хүүхдийн тасагт болон одоо аймгийн нэгдсэн имлэгийн түргэн тусламжийн дуудлагын дийлэнх нь бол агаарчлалын замын халдвар байлаа. Ер нь бол удирдлын чанартай энэ өвчлөлийн маань өвчлөл бол нэлээд ихсдэг. Тийм ч учраас аймгийн эрүүл мэндийн газраас өргөсөмийн эрүүл мэндийн төвүүд дэмж мэрэгчлэлтнүүдийг уртгсан цагаар боيو одоо баярын өдрүүдээр нэмэлтээр ажилуулсан. За 2015 оны төгсгөл 2016 оны эхлэх өдрүүдэд бол эрүүл мэндийн салбарын ачаалл бол хэвийн ачаалттай явагдлаа. За осол гэмтэлвэл харьцангуй өмнөх жилүүдийг бодвол гайгүй байсан. Таон солигдох мөчтөл солигд бодвол энэ үйл ажиллагаа бол харьцангуй бага байлаа. Өмнөх жилүүдэд бол гашуун төрчлөгүүд байдаг байсан. Солигд бодвол болж хүн амьтан дэмтэх гар хүлээ тайруулах гээд хүндрэлүүд байдаг байсан. За энэ жил бол шинэ жилийн үйл ажиллагаатай холбогдлоо ямар нэгэн осол гэмтэл бол гарсангүй. Харин ахуй ослууд бол нэлээд байсаа. За энэ нь бол зам тээврийн ослолтой холбоотой. За яг шиний нэгэнд бол үүрээр сайхан гэр бүл явж байгаа. Бас зам дээр хөсөл гаргаж тэрний үүднээс бол нэг хүн бол маш хүнд гэмтэж ирж хагалгаа хийгээд дагалгааны дараах нэлээ хүнд байдалтай бол байна. За янз бүрийн эми хордлогч гэдэг юм уу? Угаар янз бүрийн хоол ундны хордлог тийм зүйлүүд тохиолцсонгүй. За хүүхдийн тасгт маань нэлээ ачаалттай байсаа. Ханиа тгшүүр бол нэлээ гадуур элбэг байна. За амбалтаар орвол нэг өдөртөө нэг 60-70 хүн үзүүлж байна. Дасаг нэг 40-60 хүний хооронд бол хэвтэж имчилүүлж хэлбэлцэлтэй байлаа. Тэгэхээр зэрэг яг амбалтаарын үзэл бол 3 хоног хойшлогдно. Зөв яаралтай өвчтнүүд нь бол дандаа югараа дасаг нэгжээрээ хүлээ авахар ирж үзүүлдэг. Тэгээд 3 хоногийн хугацаанд үзлэг хийдэг учраас амбулаторын үзлэг ачаал нилэгтэй байгаа. Өнөөдөр л үзлэгтэй байгаа. Гэхдээ бид энэ үл амралтын хугацааны дараах бол эрдэнэ өвчтөл нэг чимдлийн хүлээ авах тасгаар бол нийт осол гэмтэлд өртөж үзүүлсэн 50 хүн хэвсэн байгаа. За энэ дотроос ихэвчлэн тохиолдож байгаа шалтгаанууд бол ахын ослууд бол нилээр лээ. За гүн орондын хүчрэхэл буюу зодвол цохиулсан хүн бол 9 хүн ирсэн. За зам тээврийн ослоор нэг 9 хүн бас үзүүлсэн байна. За эндээс бол нэг том бол нэлээд 2 хүн нэлээд хүнд гэмтсэн нэг тохиолдол байгаа. Одоогоор хаалганы дараах байдлаас хэвэн тасагт имжлэгдэж байна. За ер нь бол 31-ний шүүн бол солиоттой холбоотойгоор бол нэг ч хүн ирж үзүүлээгүй. Тэгэхээр манайхан бас шинэ жилийг бол цохон байгуулалттай тэмдэглэж өнгөрүүлэх юм бол бас янз бүрийн ослол болоос харьцангуй бага байдаг юм байна гэдэг нь энэ жилийн шинжилгээ үеэр бол харагдлаа. За мөн энэ хугацаанд бол төлөгдсөн, хөлдсөн, осгосон тохиолдол бас ирсэнгүү. Тэгэхээр бас ард хүмүүс маань бас шинжилгээ бас зүг болсон өнгөрүүлж сурж байгаа гэсэн эхлэл болов уу гэж бас бодож байна. За ахын ослоор ирж байгаа ихэнх тохиолдлууд нь бол гудамж замд бол халтрага гулгатай байгаа учраас халтарч, унж, хөл гараа гэмтэх юм тохиолдлууд бол нилийн тохиолдож байна. За тэгээд өөр бол
гэмтлүүд дотор бол яг урд урдны жилүүдтэй харьцуулахад бол ер нь харьцангуй ачаал багтай өнгөрлөө гэж бид нас бол дүгнэв. Цагдаагийн байгууллагын тухайд бүрэн бүрэлдэхүүн бэлэн байдалд ажилласан байна. Баярын өдрүүдэд гудамж талбайд танхаарах дээрэм тоноулах хийх тохиолдол цөөнгүй байсан бол эрүүлжилэх байраар үйлчлүүлэгчэд нэмэгдсэн гинэ. За учир нь сохтууруулгуудаа хэтрүүлэн хэрэглэх ахуйн хүрээндээ танхаарах усны амраа амлан тавин байдлыг алдагдуулах тохиолдлууд ихээхэн гарсан талаар аймгийн цагдаагийн газраас мэдээлэлж байна. За Дархуул аймгийн цагдаагийн газарт шинэ жилийн баярыг өгтөж ерөнхий газрын даргын тушаалаар 2015 оны 12-р сарын 28-наас 16 оны 1-р сарын 4-ний өдрийг хүртэлх 7 өдрийн хугацаанд өндөржүүлсэн бэлэн байдлыг 2-р зэрэг шилжиж ажилласан. За өндөржүүлсэн бэлэн байдлын үед бол нийт 158 офицер 104 цагдаа нийт 262 албаагч 24 цагаар нийт хэв журам сахиулах бусны хамгийн тайван байдлыг алдагдуулахаас уршин сэргийлэх чиглэлээр бол үүрэгт ажлыг гүйцэтгэж ажиллаа. За энэ хугацаанд баярын өдрүүдэд бол нийт цагдаагийн байгууллагт бол гэмт хэргийн шинжтэй 18 дуудлага мэдээлэл ирсэн. За энэ дуудлага мэдээлэл нь бол бусдын хэцүүлэг хулгайлах, за тэгээд зам тээвэр осол зөрчил, за бусдын бие махбод гэмтэл учруулах гих мэтчлэн дуудлага мэдээллүүд байсан. За харьцангуй бол хүнд бол онц хүнд гэмт хэргийн дуудлага мэдээллүү ерөнхийдөө 50 байсан. За цаат болох хооронд нийт 141 хүн саатуулагдаж хонсон. За үүний бол 80% нь бол гэр орны ахуй өрөөний дуудлаганд архитан согтурч бусдын хамглан тайван байдлыг алдагдуулах дуудлагаар бол хүмүүс ирүүлжүүлэгдсэн. За хүмүүс нь бол арх согтурлын ундааны хэрэглээтэй холбоотой асуудлууд бол нийлээдгүй байсан. За тэгээд энэ шинэ жилийн баяр өгөхдөө дуудлага мэдээлэл ерөнхийдөө бол гайгүйсэн. За дээрэс нь бол энэ урчин сэргийлэх ажлыг бол төрийн болон төрөмс байгууллагатай хамтарч зохион байгуулж албаагчдын бол үүрэг гүйцэтгэлтийн хуваарлтыг сайн хийснээр бол энэ баярын өдрүүдэд бол халаас нь хулгай гэмт хэрэг гараагүй гэх мэтчлэн бол нааштай эрг үзүүлэлтүүд бол нилээдгүй байлаа. За тэгээд цаашдаа болоод дуудахгүй цагаан сарын баяр та холбогдвол цагаан сарын баяр үйл ажиллагаа эхлэх учраас нийт бол иргэдмийн бол иргэдмийн арх согтурлын ундааны хэрэглээнд анхаарч цааш бол одоо гарч болцсохгүй ямар нэг эрсдлээс урчин сэргийлэхийг бол цагдаагийн байгууллагаас бол та бүхэнд анхааруулж байна. За харин онцгой байдлын газрын тухайд өнгөрч оны 12-р сарын 26-наас 1-р сарын 3-ны өдрүүдэд өндөржүүлсэн бэлэн байдал ажилласан байна. Онцгой байдлын газрын офицер бүрэлдэхүүн эргүүлж жижигрүүн үүргийг гүйцэтгэсэн, за аврах гал унтраах техник багаж хэрэгсэл, тоног төхөөрөмж бүрэн бүтэн байдалд үзлэг шалгалт явуулж бэлэн байдлыг хангаж ажилласан байна. Үүний үр дүнд баярын үеэр пиротехникийн хэрэгслийн улмаас бэртэж гэмтсэн, амнаасаа алдсан тохиолдол гараагүй, түнчлэн галын дуудлага ирээгүй, харьцангуй тайван өнгөрсөн гинэ. За энэ хугацаанд одоо автослын дуудлага 1, за гал төмөр гамшигын дуудлага байсангүй. За өнгөрсөн оны мөн үетэй харьцуулбал бол дуудлага харьцангуй бага байлаа. За онцгой байдлын газраас бол одоо пиротехникийн хэрэгслээс урьдсан сэргийлэх, пиротехникийн хэрэгсэл хэмтэж бэртгээс урьдсан сэргийлэх ажлыг бол одоо төлөвлөгөөний дагуу зохион байгуулсан. За одоо энэ ажлын үр дүнд бол одоо 15 оны одоо шинэ жилийн одоо үеэр одоо пиротехникийн хэрэгсэлд одоо бэртэж гэмтсэн, амнасаа алдсан одоо ийм тохиолдол гарсангүй. За ингээд одоо утахгүй одоо цагаан сарын баяр маань тохиох гэж байна. Энэ баярын үеэр одоо манай Дархуул аймгийн хэмжээнд одоо гэр хорооллын айл өрхүүдэд маань одоо гал түмрийн тоо ихсэх юм хандлагатай байдаг. За ийм учраас бол одоо иргэдтэй хандаж одоо үнс норма одоо хил цэдгээ асахгүй байх. За пишин зөөхний юм 50 гэрсталын хэмжээтэй төмөр тавих. За яндангийн залгаасыг зөв хийх. Мөн бага насны хүүхдийг гэрт нь ганцаар ингэ орхихгүй байх, гэрте одоо шатах туслах материал тэсэрч дэлбэрэх бодис хадгалж агуулахгүй байх. За чүтэн цадаж жиголик одоо гал гарах эд зүйлийг хүүхдийн гараас хол байлгахыг бол иргэдтэй анхааруулж байна. Дараагийн мэдээ. Монгол Улсын замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуулинд жолоодох эрхийн үнэлэхний хүчинтэй хугацаа 10 жил байгаа гэж заасан байдаг. За тиймээс 2006 оноос өмнөх жолооны үнэлэхтэй иргэд түүнийг асуулах шаардлагатай болсон байна. За замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль хэрэгжиж ирсэнтэй холбогдуулан замын цагдаагийн эцгээс мэдээлэл хийлээ. Жолоочтой 2006 оноос өмнө жолооч хэрхэн үнэлэх авсан тодорхойлбол хуучин шар жолооны үнэлэхтэй байгаа бол түүний хугацаа дуусгар болсон тул солиулах арга хэмжээ авах хэрэгтэй болж байна. Замын хөдөлгөөний тухай хуулийн жолооч хэрхэн үнэлэх нь 10 жилийн хугацаатай байна гэж заасан байдаг тул шинэ он гарснаар таны хуучин үнэлэхний хугацаа дуусгар болсон байна. Монгол Улсын жолооч хэрхэн үнэлэхний хүчинтэй хугацаа 10 жил байна гэж заачихсан. Тийм учраас 2006 оноос өмнөх жолооны үнэлэхтэй явж байгаа иргэд бол жолооны үнэлэхээ солиулах шаардлагатай. 2006 оноос өмнөх жолооны үнэлэхнүүд бол дандаа шар үнэлэхнүүд байгаа. За солиулахтаа юу авчирж бүрдүүлж манад өгөх ёстой вэ гэхээр жолооны үнэлэхнийхээ мөнгийг тушаагаад
иргэний үнэлэх шар үнэлэх хуучин шар хүчингүй болж байгаа шар үнэлэх Канадад манад авчиж өгчтэй. А өөр ямар нэгэн хураамж төлбөр шимтгэл байхгүй. Ингээд солиулна. За ингээд солиулаад тухайн хүний авчирж бүрдүүлж өгсөн материалыг бид нэр Улаанбаатар хот руу лицензийн дүүрэг хөргүүлээд лицензийн дүүгээс үнэмлэх хэвлэгдэж ирснийхэн дараа шар үнэлэхийг хурааж аваад шинэ үнэлэхийг өхөн маягаар ийм маягаар солино. Тийм учраас хуучин шар үнэлэхдээ явж байгаа иргэд маань жолооны үнэлэхэд солиулах шаардлагатай. Саяны миний хэлсэнчлэн иргэний үнэлэх жолооны хуучин шар үнэлэхэ Канадад тэгээд 12,500 үнэлэхний мөнгө төшөөгөө тавьчих хэрэгтэй. За тиймээс хуучин буюу шар жолооны үнэлэхдээ иргэд замын сагдаагийн тасагт очиж солиулах шаардлагатай болж байна. За таны шинэ үнэлэх хэвлэгдэх хүртэл хуучин үнэлэхээр хөлгөөнд оролцох боломжтой. За түүнээс жолоодох эрхээ хасуулсан иргэд өршөөлтийн тухай хуульд хамрагдсан эрхээ сэргээл гэж ихэлсэн. Өнөөдрийн байдлаар өршөөлтийн хуульд хамрагдаж эрхээ сэргээлсэн иргэдийн жолооны үнэлэх бүгд ирсэн гинэ. Өршөөлийн үйл хэрэгжсэн тоол бүгд бол захиргааны зөрчлөөр ирхэсгэсэн тээврийн жолоодох эрхээ асуулсан жолооч нарын үнэлэхийг бол 9 сарын 14-18-ны хооронд аймгийн цэцэрлэгийн намын газар дээр иргэдийн материалыг хүлээж авдаг 500 жолоочийн материалыг уршаа явж шилжүүлсэн байгаа. Түүнээс хойш манай тасгаас нийт 4 удаагийн материал явуулаад бүгд одоо үндсэндээ 2015 онд үнэмлэхээ захиалахаар манай материал өгсөн иргэдийн бүгдийнх нь үнэлэх гарчсан байж байгаа. Тийм учраас өгчөөд үнэлэхээ аваагүй байгаа иргэд бол манай тасгаар дээр иргэд бол үнэлэх чинь гарцсан байгаа шүү гэж жолооч нартай хэлмээр. 2015 оны 9-р сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль хэрэгжиж эхэлсэн. Үүнтэй холбогдлон жолооч нарыг бэлэн бусаар торгох жолооч бүрт оноогч зөрчил гаргасан тохиолдолд зөрчлийн оноог тооцож эхэлж байгаа. За энэ тухай ч мөн албаны хүн мэдээлэл өгсөн юм а. 2015 оны 9 сарын 1-ний өдрөөс жолоочийн оноо асах зөрчлийн оноо асах юм зурм хэрэгжиж эхэлчихсэн байж байгаа. За яг одоохондоо бол техникийн ажиллагаа хийгдэж байгаа учраас яг оноо асах асаад гэдэг юм жиргэ чолооч хэрэгддэг маань мэдрэгдэг өгөөж байгаа. А гэхдээ 2015 оны 9 сарын 1-ний өдрөөс хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль хэрэгжиж эхлээд замын цагдаагийн албаагчдын бэлэн бус тургуулаар торгоод эхэлчихсэн байж байгаа. За энэ мэдээллүүд бол цааш үндсэн архивд бол архив ВАЦ-д бол мэдээлэл нь хадгалагдаж байгаа. Энэ зөрчлийн оноо тооцох энэ программын шинжилгээний бүх юмнууд хийгдээд ирснийхэн дараа өмнө өгсөн тэр арга хэмжээнүүд хэмжээнийг нь үндэслээд жолооч нарын оноо хасах энэ зөрчил юу явагдах юм аа. За ер нь бол жолооч нар бол 100 онооч байгаа, 10 онооч байгаа гэсэн янз янзын ойлголт багш шиг байна. Хуучин бол төслийн хэмжээнд бол 100 оноо, тэгээд оноо хасахтаа бол 10, 20 гэдэг ийм байдлаар хасъя гэж хэлсэн бол батлагдахтаа бол 10 онооны бол жолоочд ирнэ. Тэгээд хасагдахтаа бол 1 оноо, 2 оноо гэдэг хэлбэрээр хасдгаар ингээд хөшлөгдсөн байж байгаа. За энэ журамд бол зөрчлийн оноо хасах нийт 17 зөрчил байж байгаа. Тэгэхээр 1-5 оноо хүртэл хасахаар ийм зөрчил зайгцэн. Тийм учраас энэ журам бол хуулийн Legal Info гэдэг сайтн дээр хүртэл байж байгаа. Тийм учраас иргэд маань энэ дээр энийг бас тодорхой үзээд өөртөө би ямар зөрчил гаргавал ямар оноо хасах нь вэ гэдгийг бас мэдэх шаардлагатай. Жишээлх юм бол хамгийн жолооч нар маань нийтлэг гаргадаг хамгаалалт хүс хэрэглээгүй бол 1 оноо хасахаар зам тэрээс олбогдсон бол 5 оноо хасагдахаар ийм зөрчлөд ингээд тодорхой заагаад өгчихсэн байж байгаа. За тиймээс иргэд 1-р хуучин шар жолооны үнэлэхээ саарл үнэлэхээр солиулах шаардлагатай болж байгаа бол зөрчлийн оноог ямар тохиолдолд хасах дүрм зөрчил гаргасан бол танд байгаа онооноос хэдэн оноог хасаж байгааг мэдэх хэрэгтэй. Гэвч хамгийн гол шаардлага нь замын хөдөлгөөний дүрмөө биелүүлж замын хөдөлгөөнд соёлтой оролцох нь чухал юм а. Мэдээлэл хөтөлбөр үргэлжилж байна. Дархуул аймгийн Дархан сумын 12-р багийн нутаг дэвсгэрт хариалагддаг 16 давхар байрлагыг хяналтын 20 камераар иж бүрэн камерчлууллаа. Энэхүү ажлыг тус багаас сонгогдсон аймгийн иргэдийн төлөөлөгч тухайлтын тэргүүлэгчээр ажиллаж байгаа Батбаяр Санаачлан өөрийн хөрөнгөөр хийж гүйцэтгэсэн байна. Тэгвэл 2015 оны 12-р сарын 31-ний өдөр нээлттэй хийж иргэд оршин суугчдын аюулгүй амгалан тайван амьдрах нөхцөлийг хангасан ажлаа хариа сүүхийн холбогдох газарт нь хүлээлгэж өглөө. Байрны дотор давхар бүрт гадна талд байрны дөрвөн болонд гээд тус бүрт 1-1 камер нийт 20 камерыг байрлуулсан байна. За мөн камерын хяналтын системийн 24 цагийн байнгын ажиллагааг хангах хянах үүргийг тус байрны суудлын хөдөлгөөний холбоо болон оршин суугчдын удирдах зөвлөл багийн цагдаагийн хилтэс хариуцсан ажиллах үгэд за нээлттэй үеэр Батбаяр тэргүүлэгч эдгээр хүмүүстэй хүлээлгэ өгсөн юм а. За уг ажилд нийт 6 сая гаруй төгрөгийн санхүүжилт шаардлагдсан байна. За саяхны хүртэл Монгол улсын хамгийн өндөр байрлах хэмээн нэрлэгддэг байсан 16 давхар нь өдгөө Дархуул аймгийн 8 бархлын нэгээр тодорсон юм а. За уг барилга нийтийн эзэмшлийн орон суусны зориулалт ашигладаг бөгөөд өнөөдрийн байдлаар 171 өөрхийн 800 орчим оршин суугчтай байдаг байна.
төлөвлөгчийн хувьд 16 давхын иргэдийн одоо аюулгүй байдал тийм ээ өмнөсөөр нь за дээр нь одоо гадна талын машин тэрэг аюулгүй байдлыг одоо хамгаалах зорилгоор камер систем суулгах юм ажлыг одоо иргэдэд одоо мөрөөдлөлтөөр оруулж орж ирсэн байгаа. За энэ ажлаар бол ингээд 2015 оны 19 30-ны өдрийн өдөр ингээд хүлэгж өгч өнөөдөр. Энэ бол урд нь бол хугацаа ягд хойлсон гэхээр тодорхой хэмжээ энэ байрны одоо бусад хүмүүст өгөх байдлаас асуудал гарсан. Нэгдүгээр, хоёрдугаар нь манай бүлт байрлах хөрөнгө гаргаж өгөхгүйснээс хугацаа сунжирсаар байгаа. За сүүлийн одоо 12 сарын 20-д бид нар дахиж хуралдаад энэ асуудлыг шийдээд ингээд байрныхаа нэг давхрыг засаад за өрөөгөө бол одоо бүлт байрлах хөрөнгөө засаад ерөнхийд нь одоо камер систем ашиглалтанд оруулж байна. Энэ 32 камерын оролтын системтэй 20 камер тавигдсан байна. Давхар болгонд одоо нэг камер, гадна талдаа хянах зорилгоор 4 камер ингээд байрлуулсан. За энэ үндсэндээ бол хөрөнгө нь 6 сая гарын төгрөгийн хөрөнгө оруулах үүрэгтэй ажиллаж байгаа. За энийг бол одоо үндсэндээ миний хувьд бол одоо багийн дарга тийм эрдэнэ үеийн хурлын дарга өрсөн зөвгт өдөр зөвлөлийг одоо байгаасаа гэж хүссэн. За үндсэндээ ирсэнгүү. За бодвол одоо яасан юм байгаа шалтгаанд нь байсан юм байлгүй. Одоо энэ бол үндсэндээ байрны иргэдийн аюулгүй байдал учраас энэ дээр бол тодорхой хэмжээгээр тийм ээ доод тавш шатны албан тушаалтнууд сайхуулаад бүгд анхаарал тавьж байгаа хэрэгтэй байр. Манай дахны 16 давхрыг бол бид нар бэлэг тэмдэг хийгээд ярахаараа зэрэг маш сайхан одоо гоё зурж гоё одоо бэлэг тэмдэг болж ашигладаг мөртлөөс дотоод байдлыг хариуцах болохоор хинч хариуцдаггүй ингээ орхичдөг. Энэ тал дээр бол одоо төр засгаас ч гэсэн тийм ээ манай засаг байна. За тэгээд дээр нь одоо иргэдийн хурал, иргэдийн нийтийн хурлуудроос бас анхаарал тавих хэрэгтэй юм байна лээ. За энэ бол хамгийн ашигтай та олон талын ашигтай байгаа. За манай энэ соц төрөөсөө өөр үүсэт юм барьж шүү дээ. Манай хамгийн анх орсон. Тэгээ ороод одоо 29 жил болж шүү дээ тийм. Тэгээ өнөөдөр камер одоо манай иргэдийн хурлын төлөөлөгч Батбаяр камер шүүчлээ. Энэ үсгэдний олон талт үйл ажиллагаа тэгсэн. За яасан гоо та ер нь иргэдийн амгалан харин байдлыг алдагдах явдал бол бас хэрэг хэмжээгээр байдаг байсан. Энэ явдал бол багасна гэж бодож байгаа. Багсахаар барахгүй ер нь энэ дэс ашигтай зүйлс гарна гэдэг би мэдж байна. Ингээд энд оршин сууж байгаа харин 171 өрх айл байдаг. Энэ өрх айлууд нь өөрснийхөө өмчийг одоо эзний ясаар хандах явдал одоо ихж байгаа тийм. Тэгээ одоо энэ бол хамгийн гол нь одоо камер тавьснаар бол хамгийн гол нь эвдрэлд одоо багсах байх гэж би бодож байгаа. А энэ бол хамгийн нэгдүгээр одоо хаалга цөмөшгөлн, палаа тулгаа хийн, палаа таглан, левдэн дотор одоо швэц засна, хаа хамаагүй швэц засна. Ерөөсөөл энэ камер тавьснаар энэ ажиллагаа багсахлуулах гэж бодож байхгүй. Левдэн дээр бол одоо камергүй, яванда бол камерч болно гэж бодож байгаа. Тэгээ энэ цахилгаан шахтуудын хамгийн гол нь одоо уцгсан цагаар ажиллах боломж нэгдэж байгаа биднэрт. А энэ бол өглөө 7-оос цагаад орой 2 цагт унтраадаг. Бидний левтүүд бүх үйл ажиллагааг засвар хүчлээр хийж байгаа. Ер нь цаашдаа 24 ажиллах бодолтой байгаа. Яагаад гэвэл камертай камертай аюулгүй нөхцөл хангагдсан юм нөхцөл байгаа учраас бидний их баялтаа байна л да бид нарт. Ер нь энэ камер системийн гол ач холбогдол нь бол ялангуяа энэ байр бол өөрөө их том байр. Тэгээ одоо энд гимт хэрэг гарах. Аа тэгээд хулгай дээрм гарах. Одоо ийм асуудлууд бол байдаг. За гадна талд ихэд чинь одоо энэ их сайхан харагдаж байгаа гадны талын орчныг за энд машины мэдэнгийг одоо холгойд алдах юм уу гадна талд одоо гинтэр гүйлдэхээс одоо урьдчилан сэргийлэх ийм одоо олон талын ач холбогдолтой юм л да. За нийт орсон сүхтийн 70% түрээслэгч тэр дунд оюутнууд амьдардаг учраас хөл хөдөлгөө ихтэй гимт хэргийн гаралт өндөр байдаг тухай 12 дугаар багийн цагдаагийн хилцэн байцаагч олон нийт орсон сүхтэд хэлж байгаамаа. За тиймээс 16 давхар байрыг ийж бүрэн камерж уснаар орсон сүхчид орой үдэш амар тайван орж гарах боломжийг нэмэгдүүлэх бөгөөд тус байрны цахилгаан шатны хэвэн ажиллагаа болон эд ангийн бүрэн бүтэн байдлыг хамгаалахад камерын хяналтын систем их их ач холбогдолтой гэж үзэж байгаамаа. Мэдээллийн хөтөлбөрийн шинэ 7 өдрийн дугаартай хамттай байсан үзэгчдэд баярлалаа. Маргааш шинэ шинэлэг мэдээлэлтэй эргэж уулзлаа. Баяр та үзэгчдэд. Thank you.